асуудал өөрөө их том асуудал. Ер нь шүүх, үндсэн хуулийн цэц шүүх юм уу үгүй юм уу гэдгийг онлайн талаас нь үндсэн хууль байгуулагдаад ажиллаж ирсэн хугацааныхын практик дүгнэлт хийж хагаад бас нэлийн тал талаас нь ярих хэрэгтэй асуудал байдаг. Ягаад гэвэл шүүх мөн үү биш үү гэдэг дээр нэг цаг ойлголттой болчвол өнөөдрийн одоо их хурлаас гаргасан хууль цэцээс гаргасан дүгнэлтээр хооронд зөрчилдөхгүй байх юм нөхцөл байдал үүснэ гэж бодож байгаа. Сонсголын ерөнхий зорилгын талаар бол сая мөнгөцөг гишүүн хэлжлээ. Ерөөсөө л улсын хурлаас нэрдэвшчийн сонсгол явуултахаар хууль тусгайлан заасан эсвэл улсын хурл танилцах зөвшөөрөх томлохоор хууль заасан аль болох шалтны хувьд танилцах зөвшөөрөх томлогын сонсгол явуулахаар гишүүд төсөлд гаргасан бол үүний дагуу сонсгол явуулаад тэр нэр дэвшиж байгаа улсууд боловсрал, ажил мэргэжил, туршлага, ур чадвар, ёс зүй, хууль засан бусад шаардлагад нийцсэн эсхийг нээлттэй хэлцээд олон нийтэд нэр дэвшигчийн талаар мэд хэрхийг нь хангалт чиглэсэн ийм процесс байгаа. Бас өнгөцөг гишүүнтэй санал нэг байна. Энэ бол шийдвэр гарах, эцсийн шийдвэр гарах процесс үйл ажиллагаа биш. Сонсгол явуулаад ямар ч дүгнэлт гарлам гэсэн байсаа гэсэн улс их хурл өөрөө эцсийн шийдвэр гарах эрх нь үлдэж байгаа учраас тэр үндсэн хуульд нийцэж байна гэж үзээд гаргасан хууль гэж бид ойлгож байгаа. Гэхдээ цэц бол өөрийнхөө өнцгөөс хараад ийм дүгнэлт гаргасан байна. Тэгээ нэг тоороо сая гишүүд саналаа хэллээ. Одоо тэгээд төвлөө цэцийн дүгнэлтийн дагуу залт болгоноор санал хураах ажилдаа орно. Гишүүд үг хэлж дууслаа. 12 зарчмын зөрүүтэй санал байна.